Танд гайхалтай энэ цаг үеийн мэндийг хүргэе. Долоо хүрдний таринда та тавтай морилоорой. Та боломжтой бол өдөр бүр давтамжтай хийхийг хичээгээрэй. Өөрийн орчин нөхцөлөө бүрдүүлээд дараах долоон хүрдний таринаа өглөө, өдөр, орой боломжтой үедээ давтан давтан хийж өөрийнхөө долоон хүрдний энергийг тэнцвэржүүлэн гайхамшигыг бүрдүүлээрэй. Ингээд долоон хүрдний тариндаа орцгооё. Ноён нуруу хүрд. Би их болсон газар дэлхий дээрээ бат зогсож, миний амьдрал тэнцвэртэй агаад амьдралын ноён нуруу маань тэгш сайн сайхан амьдарч байна. Амьдралаа авч явах хүч, сэтгэлийн тэнхээ, итгэл маань улам улам нэмэгдэж байна. Талархлаа. Миний хөлийн сармуг, хурууны үенүүд, өсгий, шагай, шилэв, өвдөг, дунд чөмөг, сүүж, олон уулзах яс, нуруу, сэр, хүзүү, булчин судас, шөрмөс, төв мэдрэлийн систем маань анагаагдаж улам эрүүл болж байгаад талархаж байна. Гарын сарвуунууд, хурууны үенүүд, бугалга, бугуй, тохой, харь далмөр анагаагдаж улам эрүүл болж байна. Энэ бүхэнд би чин сэтгэлээсээ талархаж байна. Өрчвийн хүрд. Түшиж тулах сайн сайхан хань ижилтэйгээ аз жаргалтай, хайр энэрэлтэй, амар амгалан түвшин сайхан амьдарч энэрэлт сайхан үр хүүхдүүдтэйгээ эрүүл энх эрдэм чадалтай тэгш сайхан амьдарч байна. Үр ханийн сайн хувь заяандаа туйлын их талархаж байна. Үтрээ, умай өндгөвч, түрүү булчирхай, төмсөг, бэлэг эрхтэн, давсаг, бөөрний дээд булчирхай, бөөр, шулуун гэдэс анагаагдаж улам эрүүл болгох залуу эд эсээр сэргээгдэн залуужиж байна. Сэтгэл санаа минь тогтвортой, амгалан сайхан аз жаргалтай байна. Гал голомт минь аз жаргалтай, түвшин сайхан дүүрэн баяртай байна. Наран сүлжээ хүрд. Орлогын олон олон эх усүрээс мөнгөний хүч над руу үргэлжлэн урсан орж ирлээ. Миний эд хөрөнгө, орлого мөнгө бялхан байна. Би эд баялагтай, хайр энэрэлтэй, элбэг хангалуун амьдарч байгаадаа туйлын их талархаж байна. Миний элэг, цөс, ходоод, нойр булчирхай, дэлүү, 12 нугалаа гэдэс, нарийн бүдүүн гэдэс анагаагдаж, эрүүл залуу шинэ эд эсээр нөхөн сэргээгдэж, улам эрүүл болж байгаадаа талархаж байна. Орчлон ертөнцөөс надад өгч буй хайр энэрэл, эд баялаг, боломж бололцоо бүхэнд талархаж байна. Миний эд баялаг, энэрэнгүй сэтгэл үргэлж хамт байна. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Зүрхэн хүрд. Би өөрийн өвөг дээдэс, эцэг эх, ах дүүс, үр хүүхдүүд, амт найзууд, хүн төрөлхтнийг ачлал, хайр хүндэтгэлийг бишрэн хүндэтгэж Бурхны бүтээсэн тэр л байдлаар нь хүлээн авч байна. Намайг уучлж өршөөсөнд баярлалаа. Би бүхнийг уучлж, хайрын гэрлээр дүүрэн байна. Миний төлөө хийсэн бүхэнд тань чин сэтгэлээсээ талархаж байна. Сайхан хань, сайхан хайрандаа талархлаа. Эх дэлхий, эх болсон хамаг амьтан бүхнийг хайрлаж байна. Мөн хайрлуулж байна. Талархлаа. Миний зүрх, сэрээ булчирхай, уушиг, цагаан мөгөөрс бүгд анагаагдаж би улам эрүүл болж байна. Талархлаа, талархлаа, талархлаа. Хоолойн хүрд. Миний хийморь сүүлт сэргийг ажил үйлс хийгээд хийж бүтээхээр зорьсон бүхэн маань санаснаар бүтлээ. Амжилт, алдар хүндтэй байгаадаа талархаж байна. Өөртөө итгэх итгэл минь өдрөөс өдөрт батжиж байна. Үг минь хэрэгтэй үедээ зөв цэгцтэй хэлэгдэж байна. Итгэл ойлголцлоор дүүрэн байна. Эерэг сайхан үгс ерөөлөөр дүүрэн байна. Миний бамбай булчирхай, улаан хоолой, цагаан мөгөөрсөн хоолой, дууны хөвч маань дархлааны систем, бодисын солилцоо анагаагдаж. Улам эрүүл болж байгаадаа талархаж байна. Мэлмий хүрд. Миний оюун санаа сэргээд ухамсар сэрэхүй сайтай байгаадаа талархаж байна. Шинээр эерэг эд эсүүд бий болж байгаад талархлаа. Миний алсын хараа, зөн совин, сэтгэхүйн цар хүрээ улам улам тэлж, сурч мэдэх, хөгжиж дэвших, бүтээж туйврах, шинээр сэтгэн бүтээх оюун ухааны хүч маань улам нэмэгдэж, бүтээж туйварж байна. Амьдралаа эергээр төлөвлөж, сайн сайхан бүхнийг, боломж бүхнийг бүтээж эзэмшиж байгаадаа талархаж байна. Уураг тархи, нүд, чих, нүүр, ам хамар арьс анагаагдаж, улам бүр эрүүлжин залуужиж байгаадаа талархлаа, талархлаа, талархлаа. Титэм хүрд. Эцэг болсон мөнх тэнгэр сансар огторгуйн гайхамшгийг бүтээгч эрчим хүч миний зулайгаар нэвтэрч их болсон газар дэлхийн шим урсгал хөлийн улаар дээш урсан орж байна. Газар дэлхий дээрх амьдрал минь бат бөх байр суурьтай тэнцвэртэй агаад амьдралын маань ноён нуруу тэгш эцэг эх, ахан дүүс, хань ижил үр хүүхдүүд маань бүгд эрүүл энх, эцэг эх элэг бүтэн эвий хайр энэрэл аз жаргалаар бялхсан амар амгалан амьдралыг цоцлоож байна. Эрхэт тэнгэрийн бурхаддаа талархаж байна. Зулайгаар минь сансрын их гэрлийн туяа нэвтрэн орж байна. Миний бүх эд эс эрхтэн системүүд анагаагдаж эрүүлдсэнд талархаж байна, талархаж байна, талархаж байна. Ингээд долоон хүрдний тайрандаа дуустал нь хүргэсэн тандаа маш их талархлаа. Амьдралдаа энэхүү тайрныг та өдөр болгон хэвшүүлж сурахыг хичээгээрэй. Хамгийн сүүлд нь танд өөрийгөө хайрлаарай гэж хувийн зүгээс дахин дахин зөвлөе. Баярлалаа.